Дэлхийн ертөнцөөр аялж байхад өөр үзэн харсан зүйлээ цаг тухайд монголчуудад хүргэхэд интернет маш хүү гүцэтгсэн. Тухайн үед хөдөлгөөнт интернет өгүүлж байсан бөгөөд эх орондоо ирээд хамгийн түрүүнд хийсэн зүйл гэвэл телемакс 4G-ийг хэрэглэгч болж өөрийнхөө тэмдэглэлийг Улаанбаатарын хүссэн цагаас цаг тухайд нь хүргэж эхэлсэн. Гоё хамгийн сайхан утга. Та бүхэн ч бас телемакс хэрэглэгч болж дэлхийн ертөнцийн цаг тухайд нь холбогдож байгаарай. Шинэ оны мэндийг миний зүгээс та бүхэнд хүргэж байна. Хамгийн хурдан утасгүй интернет телемакс.